Гинхэн насныхаа өдлөөгүй ухаанд уртхан юм шиг санагдаж байсан. Гэрлийн хурдаар өнгөрсөн жилүүдийг энэхэн насандаа та бид мартахгүй. Эрдмийг сураад буцлаа гэхээс аюулхай цээжиндээ дүүрэн баяртай. Эргээд ангидаа суухгүй гэхээс алаг нүдэндээ суудан нулимстай. Эрдмийг сураад буцлаа гэхээс аюулхай цээжиндээ дүүрэн баяртай. Эргээд ангидаа суухгүй гэхээс алаг нүдэндээ суудан нулимстай. Зуны өглөөний наран улаан түүзэн дээр хэсэг золзон жайхан охин сургуулийн босго алгасан зурд юм шиг өнгөрсөн. 10 жилийн дараа зурвас чамдаа элэгэж хайраа би чинь илчилсэн. 10 жил үерхсэн ариухан дурсамжаа мөнхөлж амьдралд хэзээ ч салахгүй амт найзууд болгосон. 10 жил үерхсэн. Ариухан дурсамжаа мөнхөлж амьдралд хэзээ ч салахгүй хамт найзууд болгосон. Дурлаж гүйлсэн сурагч нас минь дурсгалын цомог болон үлдэж. Дуу нийлсэн найзууд минь чимээгүйхэн дотроо мэгшлээ. Дасаж ээнэгссэн ордон минь баярын дууцаар гялтганаж. Далай уужим багш нар минь бахдалын өнгөөр мишиглээ. Эрдмийн өргөөнөөс ниссэн алдрайхан шувуухай бид. Энхрийнхэн зүрхэндээ жаахан охид хөвгүүд хിവэр эргэж уулзах бүртээ багын зангаран хөгжилдөж энэ яваанасаа тэртех гэрэлт дурсамжаар хөглөе. Сүүлчийн цас анхны бороо зүрх сэтгэлд минь дурсамж үлдээ зургийн цомог анхны хайр зөөлөн үнсэлт чинийх л байсан. Сэтгэлийн гүнд тодхон үлджээ анхны хайр минь зүрхийг тогшоод үрдийн дурсамж үнэнч хайрын чамайг дуулъя. Сайн байцгаана уу? Тэгээд дэрэнчүүд та бүхэндээ мөнгөн онхны баярын мэнд хүргэе. Бидний туглалтыг тухлан сууч таалан болгооно. Та бүхэндээ баярлалаа.